За ер нь бол сая статистик, тоо, хэмжээ энэ бол дандаа тоонууд байдаг. А энэний цаана бол дандаа хүний амнаас хүний эрхтэй холбоотой асуудлууд яригдж байгаа. Тэгэхээр хууль тогтоох байгууллагын хувьд бол их хурлаас энэ өөрөө эрх зүйн орчин өөрөө зохицуулалтыг бид нар өөрчлөх ёстой юу? Одоо жишээлх юм бол жолоочийн хариуцлагын тухай бид нар яригдж байна. А тэгвэл жолоочийн хариуцлага дээр яагаад тухайн жолооч мэдэхгүйгээс байна уу? Эсвэл болгоомжгүйгээс байна уу гэдэг энэ бүх судалгаануудыг авчиж одоо жолоочийн хариуцлагыг сайжруулахын тулд магадгүй бид нар энэ жолоочийн эрхтэй ярих ёстой. Өнөөдөр энэ жолоо барьж байгаа одоо машин гэдэг бол өөрөө одоо хутга заазуур гэж хэрэглэдэг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ машин гэдэг энэ хүний биед маш хэмжээний хүний одоо нас барах хүрэж байгаа энэ техникийн хэрэгслийн хүрдний ард сууж байгаа бол ямар чадвартай байх ёстой юм? Ямар хариуцлага хүлээх ёстой юм? Яах ёстой юм гэдэг дээр одоо хариуцлагыг чангатгах ёстой юу? Эсвэл энэ хуулийн хэрэгжилтийг хангах дээр илүү одоо анхаарал тавьж ажиллах ёстой юу? Энэ тал дээр бол бусад одоо засгийн газартай хамтарч ажиллах, засгийн газарт чиглэл өгөх байдлаар бол бид нар одоо хүний эрхийн дэд хороо ажиллана гэдэг зорилготой төлөвлөгөөтэй байгаа. А мөн түүнчлэн сая ярьсан одоо жишээлбэл юу гэдгийг цагаан шугамтай боловч гэрлэн дохиогүй гарцууд дээр гэрлэн дохио бий болох механик гэрлэн дохио бий болгох ч гэдэг юм уу. Одоо ямарваа нэг арга хэмжээнээс шалтгаалаад хүний одоо гарцаар гарах хүмүүсийн тоо эрс нэмэгдсэн тохиолдолд тэнд төр зуурын дохио байршуулах ч гэдэг юм уу. Энэ нь өөрөө ийм ширхэгчлсэн ажлуудыг бид нар ярьж байна. Энэ болохоор нэн яаралтай гэдэг утгаараа. Гэхдээ энэ бүхний цаана юу байдаг вэ гэхээр стандарт. Бид нар өнөөдөр стандарт дээр маш том анхаарал хандуулах ёстой. Өөрөөр хэлбэл энэ хэмжээний төдийн цагийн хугацаанд тийм ээ хичнээн хүн энүүгээр одоо явган хүн гарцаар гардгийн хичнээн одоо автомашин гардгийн энэ ч нас суудлах байдаг юм уу том автомашин явдаг юм уу тийм ээ энэ тохиолдолд ямар тэмдэглэгээ байх ёстой юм ямар гэрэлтүүлэг байх ёстой юм ямар зохицуулах хэрэгсэл байх ёстой гэдэг энэ бүх юм өөрөө стандартаар зохицуулах ёстой асуудал энэ стандарт нь дагаж мөрдөгддөг байх ёстой. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар заавал хөндөж тавина. А энэ тал дээр хэрвээ стандарт нь байдаггүй бол стандарт нь хоцрогдсон бол энэ стандартыг бид нар шинжлэх ёстой, шинээр батлах ёстой. Энийг дагаж мөрдөж байгаа дээр хяналтаа тавих ёстой, хэрэгжлийг хангуулах ёстой. Энэ стандартыг дагаж мөрдөөгүй тохиолдолд хариуцлагыг хүлээх ёстой. Тэгэхээр ингэжээж бид нар цогц асуудал болгож энэ асуудлыг бол нэг удаагийн шийдлэр биш цаашдаа ийм асуудал дахин гарахгүй байх тал дээр бид нар ажиллах ёстой маа гэж хэлж байна.